Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3 долгион дээр суугаад харуулан сонсож байгаа сонсогч үзэгчдээ энэ өглөөний мэндийг хүргэе. Улаанбаатар хотод 9 цаг 12 минут болж Ямааны махыг халуун дээр нь урайтай Hot Topics нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Студид яг одоо Аш муутай Ари миний бие болон Царай муутай Ари мөн найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хэрэглээ бүр тохирсон зээлийг Payoneоос Payon цахим зээлийн аппликейшн мөн эрүүл амт эко хэрэглээ Ecosit компани хатаасан ногоонууд Чиавар Химландаас ажиллаж байна. Өглөөний минь Дари. Өглөөний минь Дари сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Сайхан амарсан уу? Сайхан амарсан. За бит хоёр уламжлал ёсоор Hot Topics нэвтрүүлгийн өчигдрийн дугаарт ирсэн одоо комментууд уншдаг байгаа YouTube дээр ирсэн. За энэ ингэсэн байна. За NK гэдэг хэрэглэгч маань лол эрэгтэй хари хатаасан ногоо түүхийгээр идчихсэн юм биш үү гэсэн байна. Яа би тэрийг нь идэж болохгүйг нь хожмол байлаа шүү дээ. Болорсон. За энд ингэсэн байлаа. Монгол 5777 гэдэг хэрэглэгч надад Jake Paul угаасаа бокс чинь шүү гэсэн. Ер нь боксын суурьтай байсан санаж байна. Гэхдээ ингээд эхлээд ютубер байжгаад дараа нь ингээд бүр нэлээд одоо албисны гэх юм уу мэрэгжлийн ингээ бокслоо нэвтэрч орсноос олон хүмүүсийн нүдэн дээр бас орж ирж байгаанаас алны анхаарал татаад ах шиг үлээ те. За за user ZX гээд бах ингээд үсэг тоо нийлсэн нэртэй өмдсөн байна. Эмхтэй хайрыг дарга болчихоо юу Америкээс сонсож байгаа шүү гэсэн байна. Тийм ээ дарга болсоо. За эрэгтэй хари дүүм яриагаа шууруулжээ сайн байна. Гоё харагдаж байна гэж намуун зул бат сайхан битсэн байна. За өнөөдрийнхээ нэвтрүүлэг рүү оръё да ойлоо те. За тэгээ. За өнөөдөр эхний мэдээлэл дээр за миний хувьд болохоор Squid Game гэдэг хайлт бол угаасаа нилээд дээгүүр хаасайг үл яваад байна л та. Тэгэхээр Squid Game-ийн хувьд одоо за мэдээж угаасаа нөгөө хүмүүс бас үзээгүй байгаа үед үйл явдлыг бол ярих бол угаасаа маш бүдүүлэх хэрэг болно. Тийм болохоор яг одоогоор солонгосчууд дотроо юу гэж шуураад байгаа тухай мэдээллийг би одоо хүргэе гэж бодлоо л та. Энэ дээр юу гэж орж ирсэн бэ гэхээр за одоо яг өмнө ч гэсэн ярьжсэн яг цувралын 1-р улирал гарахаас өмнө Squid Game гэдэг цувралыг бичсэн найруулагч маань өөрөө бас солонгосын амьдралын талаар нэлээ ингээд одоо яг оруулахыг хүссэн гэж өөрөө бас нэлээ ярьжсэн бол энэ удаа солонгосчуудаас за ингээд ерөнхийдөө бол хүний амьдрал юм байдаг. Ийм болохоор энэ амьдралыг ингээд гарах гэж хичээж байгаамаа гэдэг дээр бас ингээд нэлээ их орж ирсэн байлээ хүмүүсийн комментууд. Чи одоо үзэж амжсан байгаа юу? Би ерөөсөө ихлүүлээчгүй үзээчгүй байгаа. Манай эхнэр үзэл тэгж яриад байсан шүү дээ. Facebook-оор орох ер нь эрсдэлтэй байна гэж хүмүүс спойлерцгаа. Чи үзсэн юм уу? Би үзсэн гэж өчтөр хэлсэн. Бүр үзээд бүр нөгөө сизнер нь үзсэн гэсэн тий. Одоо 6 анги сизон ч одоо 6 анги ч одоо дорхноос одоо ингээд тийм шүү дээ. Нэг оройдоо л үзэн шүү дээ. Тий. За ингэсэн байна. За ерөөхдөө бол яг үйл явдлыг бол ингээд нөгөө цухас ингээд ярих юм бол мэдээж ингээд маш ингээд амьдрал нь гүн зочирдолд ороо тийм үү тартагтаа тулчихсан эцсийн мөчөд юу ч хийхэд бэлэн байгаа хүмүүс нэг нь нууцлаг саналыг тавьснаар тухайн хүмүүс маань их хэмжээний мөнгө хожих магадлалтай тоглоомонд оролцож эхэлдэг. Гэхдээ тэр тоглоомон дээр оролцож эхлэх үедээ амь насаараа дэнчин тавьж байгаа гэдэг хүмүүс мэддэггүй. За тэгвэл мэдээж эхний сизон бол одоо би өчтөр бол яг ярихтаа хэлсэн тесрэлт болсон гэж яриадсан. За тэгвэл тесрэлт гэхээс илүү энэ одоо шоу маань баг үзэгдэл болсон гэж хэлж болох юм тийм үү? Дэлхийд даяар солонгосын урлаг бүр шинэ төвшөнд хүрчихсэн юм байна гэдгийг бүр нотлоод. За Squid Game чинь Netflix-ийн цацагдаг нэлээд хэдэн томоохон орнуудад нэгдүгээрт орж ирээд дэлхийд даяар энэ хэдэн сая цаг үзсэн билээ дээ. 100 хэдэн сая цаг байлгүй да. Тэгж бүр яг ингээд бүр рекорд тогтоожсэн. За тэгсэн чинь 2 дугаар сизон гарсны дараа одоо 3 гарангууд яг одоо 3 гараад сизон ингээд бүр ингээд финалаа ингээд дууслаа л да. Энэ үед өмнө солонгосчууд юу гэдэг байгаа вэ гэхээр за яг энэ кино бол солонгосчууд бидний өдөр болгон мэдэрдэг энэ зовлон бүр ерөөсөө л харуулчихсан байна л гэдэг байгаа юм байна. За энэ дээр ингээд бид нар яг ингээд нөгөө бид нар чи өөрсдөө солонгос хүмүүс биш тэгэнгүүт ингээд соёлын ялгаа гэж байгаа. Яг тэр дотор нь өссөн хүмүүсийн хувьд жишээ нь ингээд ажилд орох. За төрийн албанд орох. За гихмичлийн ажлууд ингээд нөгөө процессууд маш хүнд байдаг бол энэ дээр нэмээд их сургуулийн шалгалт өгөх. Одоо манайхаар ЕШ гэсэн үг байлгүй бодвол энэ ингээд шалгалтууд маш хүнд байдаг. За энийг даван гарах. За энэ их өрсөлдөөн дундаас шалгарч үлдэх гэдэг маань өөрөө ингээд бидний хоолой дээр тулчихсан байдаг. За тэгээд одоо яг энэ нэвтрүүлэгт юунд байгаа кинонд орж ирж байгаа. За тэр цалингийн төлөө цалингаас цалингийн оронд амьдардаг хүмүүс. За нэмээд
цагаач үйлдвэрийн ажилчин за тэгээд тэр нөгөө крипто мөнгөний луурчин гэх мэтчээр ингээд гих мэтчлэн энэ хүмүүс бол ерөөсөө ингээд тэр энгийн шин дөрүүд биш ерөөсөө Солонгос даяар байдаг хүмүүс ерөөсөө Яг нэг л нэг Солонгос ахуйг харуулсан тий. Аа. За тэгэнгүүт одоо яг гол дүр болох ингээд Сёнги хүн гэдэг хүн маань болохоор өөрөө автомашины үйлдвэрт ажиллаж байгаа цомгтголд ороод цомгтголоо эсэргүүцэж бас ингээд ажил хаялт зарлаж ясан гэх мэтчлэн ингээд ийм биш юу эсэргүүцлийн тэмцэлд орж ясан гэх мэтчлэн энэ үйл явдлууд нь бас ингээд 2009 онд үлдсэн Солонгосын бас бодит үйл явдлаас сэдвэлсэн гэдгийг нас хэлсэн байлээ. 2009 онд Солонгост Сан Ён Мотор гэдэг ийм компани ажилтдаг бөөнөр нь цомгтголд оруулаад тэгээд ажилчтнаас ингээд яг тухайн үедээ одоо дотоодын цэрэг буюу одоо цагдаа нартаа мөргөлдөөнд орж исэн ийм үйл явдал бол бас болж исэн юм байна. Бүрүү. Тийм эндээс бас ингээд яг нэг сэдвэлсэн. Тэгээд ерөнхийдөө Солонгост бол ажлын харилцаа бол маш токсик байдаг. За жишээ нь ингээд нөгөө дарагтайгаа ч юм уу те сайхан харилцаагүй бол ажил дээрээ тогтож үлдэх хэцүү байдаг гэх мэтлэн иймэрхүү нөгөө батлагдаагүй нотлогдоогүй яриануд байгаад байдаг шүү дээ. Бидний нэг тийм киноноос ч юм уу авсан ойлголтууд байгаад тах шиг байдаг. Гэсэн чинь энэ бол үнэхээр үний юм аа. За тэгээ ингээд маш ингээд нөгөө махруулж те ажилуулдаг. За илүү цагаар ажилуулдаг. Гэр бүлийн асуудал нэмээд залуу настай хүмүүст ажил олддгүй гэх мэтчлэн маань бүгдээрээ л ер нь солонгосчуудын бүгднгийнх нь зовлон болоод идэх гэдэг ингээд солонгосчууд өөрөө дуу нэгтэйгээр хэлээд Squid Game бол ингээд дэлхийн техник яриад байгаа шиг те маш ингээд нөгөө тэмцэл донд өрнөж байгаа айхтар тийм үзэгдэлтэй шоу биш ээ. Энэ бол ерөөсөө өмнө солонгосчуудын амьдрал юм аа л гэдэг ингээд өөртөө бас ингээд энэ дээр нөгөө нэг одоо нэг юу хэлээд байна л та яг ингэ финалын цацагдангууд сэтгэлээ хэлээд байна л та. Тэгсэн чинь тэр нэг бас ингээл тэр аяараа ингээ Солонгос даяарч Squid Game ороод ирсэн байлээ. Америк дээр ч ороод ирсэн байлээ. Ер нь Squid Game бас нийлийн хэсэгтэй л бас яригдах юм шиг байна. Гэхдээ төгсгөл бол яг бүтэн төгсөөгүй. Би яг өчтөр ингээ нөгөө нэг Facebook дээр бас уу дахиад улирал гарна гэсэн юм тий. Финал нь гээд яг ингээ хаацсан байгаа. Гэхдээ яг нөгөө найруулагчаа ингээд нэг юу байсан рилийг би үзсэн л дээ нэг тийм ярилцлагын дондор явсан тасарсан рил. Тэрэн дээр юу гэсэн бэ гэхээр за би ямар ч хаалгыг бүтэн хаадаггүй. Тэгэхээр ингээд цаашаага бас үргэлжлэх магадгүй. За тэгээд киноны төгсгөл Холливуудын маш алдартай нэг эмэгтэй жүжигчин гарч байгаа. Би мэдээж нөгөө спойл хийхгүй тул нэрийг хэлэхгүй. Тэгэхээр тийм байлаа. Нэр нь орж ирээд байна. Нэрээ хайлтаар. Би бол энэс нэрийг харж байна. Холливуудын жүжигчнээс үзээгүй байгаа хүмүүст бас ингээд бас спойл хийх бас юугүй болохоор хэлэхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол нөгөө бас Америк руу бас үргэлжилж магадгүй гэдэг бас иймэрхүү яриа бас явж байна. За тэгээд магадгүй одоо найруулагч маань өөрөө хэлээд байна л та. Би тэг ямар ч хаалгыг бүтэн хаадгүй гэж хэлээд байгааг бодоход магадгүй одоо нөгөө улбаалаад хин нэг хүний ингээд амьдрал дээр нь яасан ч юм уу бид нар нөгөө англи дээр спин оф гэж яриад байдаг шүү дээ. Ямар нэгэн том алдартай цуврал бүрэн дуусангууд нэг хүнийх нь амьдрал дээр ингээд төвлөрсөн дараагийн цуврал гараад ирдэг. Яг иймэрхүү юм бас болж магадгүй ч юм уу одоо хэн мэдхүү гэдэг шиг л юм байна л да. Кино ертөнцийн ер нь юу байгаад байна л да. Арга болчиход байна л да. Marvel юм уу одоо нэгэнд танигдсан ертөнцийг ашиглаад мүлжөөд байдаг. За одоо яг тэрний жишээг бол би Walking Dead гэж хэлнэ. Walking Dead цувралын эхний 3 сизны одоо дундаж IMDb үнэлгээ 9.1 байна уу 9.2 рекорд дэвтчихсэн тухай үедээ. Үнэхээр бүр ингээд анги болгоно бүтэн хэмжээний кино шиг ингээд бүр ингээд салахын аргагүй ингээд өрнж байгаа л 3 4 дахь цуврал дээр ингээд үзэгчтэй бүрдүүлж авчаад тэрнээс хойш ерөнхийдөө үзэгчтэй мүлжиж явсан гэж хэлж болно. Үзэхээс өөр аргагүй байдалд оруулчаал тэгэл хөрвчлөл одоо сизон хэдэн ч болж байна те. Тэг хөрвчлөл дуусаагүй 11 12 ч гэлөө тэгэл тэр нь ингээд янз янзэр ингээд нөө юу гаргаж ирээл нэг үйл явдал гаргаж ирээл мүлжөөд байдаг шиг бас мэдээж ирэг нөө энэ бол шоу бизнес бол бизнес тэгээ тэр утгаараа ийм том брэнд солонгосод бүтээсэн юм чинь тэрийг бас өргөжлүүлээд яаж чадахгүй мүлчихгүй газаргүй тийм орон зайл үлдээж байгаа юм байна л да. Ер нь тэгж ойлголоо. Walking Dead-ийг би бас ингээд анх ингээд үзчихсэн. Яг тухайн үед ингээд бас л үзэгдэл болсон шүү дээ. Бүр зомбигийн тэр дайралт те ингээд нөгөө ингээд дэлхийс сүрцэн бөөн зомбинуудад хүмүүс ингээд төсвөр төвчээрээр ингээд амьд үлдэх тэмцэл ямар вэ гэдгийг үзүүлжсэн. Гэхдээ би Глен ингээд тэр юу төмөр утсаар орооцсон бейсболын зөвхөрөн цохолж өгсөнөөс ш үзээгүй шүү дээ. Тийм шүү дээ. Уус тэр чинь 6 айлууд 7 дээр тэгэл бүр утгагүй болох бол тэгэл бүр
бүр ингээд сүулдээ сонжраад ихэлсэн юм шиг надад санагдав мэдгүй би спойлертай гэж шүү зүгээр тэрэнд нь жоохон сэтгэл дундуур гэдэг гоё төгсгөж болно шүү дээ гэд. Гэтэ Squid Game 3 дугаар одоо илэрлэл бас 1-2-осоо дутахгүй гоё болоод нэлийн тийм юу өндөртэй одоо сэтгэлд нийцсэн тийм бас солонгосчууд ч гэсэн өөрсдөө их сэтгэл ханамжтай бахархаад байгаа л та тийм энэ бүтээлээрээ. За тийм ээ. За хамтран ажиллагчаа танилцуулах юм байна. Хэрэглээ бүр тохирсон зээлийг Payon-оос ураатай Payon цахим зээлийн аппликейшн хамтран ажиллаж байна. За та Payon аппликейшнийг гар утсандаа суулгаад хизээж хаанаас ч хүссэн газараасаа онлайнаар гэрээгээ байгуулад 5 сая төгрөг хүртэлх зээлийг хэлбэрээр авах боломжтой. Хамгийн гоё нь та зээл төлөх өдрөө өөрөө сонгох боломжтой. Бас нэмээд 30 сар хүртэлх хугацаагаар авч болно. За Payon цахим зээлийн аппликейшн зээлээс гадна 6 хүртэл хуваан төлөх боломжтой. Одоо аваад хуваан төлөх үйлчилгээ байгаа. За мөн лизингийн үйлчилгээтэй автомашины зээл гэж байгаа. Барьцаа зээл гэж бас байна. За яг хэрэгцээ чухал үед тулгарсан үед хуваан төлөх боломжтойгоор 75 сая төгрөг хүртэлх орон сууц барьцаалсан зээлийг бас авах боломжтой. Энэ бүгдийг та ердөө маш богино хугацаанд шийдвүлэл авч болно. За дээрэс нь орлогын хүүсрээ нотлохдоо зөвхөн цалин гэхээсээ гадна бизнес болон мал олон төрлийн аргаар орлого нотолж болдог давуу талтай. Яг одоо машиндаа явж байгаа тий шинээр нэг бизнес эрхлэх үү байх уу гэж бодоо. За хөрөнгө оруулалтаа бодож байгаа хүнд зориулаад хийлгээд стартап одоо эхлүүлж байгаа хүмүүстэй зориулаад бизнес он гэх шинэ бүтээгдэхүүнээ нэвтрүүлсэн. Тэгэхээр Payon аппликейшнээрээ 50 сая хүртэлх төгрөгийн зээлийн хүсэлтэд цалин мал бизнес зэрэг өөрийн боломжтой бүхэл орлогоороо судлуулаад 5 минутанд шийдвүүлээд одоо зээлээ авах боломжтой. Хамгийн том давуу тал нь барьцаа хөрөнгө хамтран үүрэг эзэмших шаардахгүй нэмээд хүссэн газараас хаанаас ч хизээж хүсэлтээ онлайнаар явуулах боломжтой. За тэгэхээр манай нэвтрүүлэгтээ хэрэглээ бүрт зохирсон зээлийг Payon-оос ураатай Payon цахим зээлийн аппликейшн хамтран ажиллаад та Payon цахим зээлийн аппликейшнээ Payon гэж хайгаад татаад аваарай. 75 33 11 11 гэдэг дугаараас дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. 75 33 11 11. За Payon цэг TBF гэдэг Facebook болон Instagram-аар хайвал аль бисны пэйж нөгөө та бүхэн лайк дараарай. Манай нэвтрүүлэгтээ Payon хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. Зя дараагийн мэдээлэл рүүгээ орё доо. За дараагийн мэдээлэл Америкийн нэгдсэн улсад нэг л мэдээлэл ер нь бол олон нийтийн анхаарлыг нь татаад байгаа юм байна. Idaho Firefighters Shot гэдэг 1 сая хайлттайгаар тэргүүлж исэн бол өнөөдөр Wes Rolly гэдэг нэртэй хайлтаар бас 200 мянган хайлттай тэргүүлж байна. За энэ бол нэг сэдв. Тэгэхээр бүгдээрээ учрыг нь олно. Тэгээд Idaho гэж 2 сая хүнтэй бас Америкийн нэгдсэн улсын бас хойд зүүн хойно баруун хойно оршдог тийм мууж байдаг. За энэ мууж бол төдийлөн нэг тийм анхаарлын төвд ордог боловч энэ удаа маш сонин хэрэгээр анхаарлын төвд орлоо. Яасан бэ гэхээр энэ уржигдэр бас топиксоор трендээр орж ирээд байсан Айдаход нэг юм одоо Кёхтой юу гэдэг нэртэй газар галт байлаа, гарлаа гэд сэдв болоод байсан. Энэ өрнөд 2-3 ингээд дугаар өдөр дамжаад энэ сэдв ингээд үргэлжлээ жинхэнэ нөгөө шүүс мүс бүх юм ингээд болцсон юм бодог болоод ороод ирж байна л да энэ сэдв. За тэгэхээр Айдахо муучид юу тавьсан? Гал тавьсан болж дарсан, түүмэр болсон. Түүмэр тавьсан, санаатаа түүмэр тавьсан хэрэг болсон. За ямар ч төөхөр нэг залуу түүмэр тавиад гал командын гал сүнөөгчд эрхийг хүлээж агаад тэгээд эренгүүт нь гал командын гал сүнөөгчдийг буудаж алсан хэрэг гарсан. Бүр амин хөнөөцсөн. Амин хөрнөөцсөн. 2 хүнийг алаад за нэг хүн нь бол маш хүнд одоо юутай шарахтай байгаа ийм байдалтай байгаа юм байна. За тэгэхээр энэ галыг санаатаа тавиад гал түүмэр тавиад одоо энэ тал газар дээр гал түүмэр тавиад нөгөө галыг нь унтраах гэж гал сүнөөгчд ирнэ гэдгийг мэдээд тэр сүнөөгчд эрхийг хүлээж аваад отж агаад буудаж алсан залуу. Wes Rolly гэдэг нэртэй залуу юм байна. За ингээд гал бол 2025 оны 6 сарын 29 орон нутгийн цагаар өдрийн 1 цаг 30 минутын үед гал гарсан. За ингээд 2 цагт гал сүнөөгчд ирэхэд нь эднүсийг одоо яасан бахна буудсан бахна. За тэгээд энэ одоо Rolly гэдэг залуугийн бие цогцсыг нь 7 цаг 40 минутанд олсон. За ингээд өөрийнхөө амиа хүнээс юм уу яасан нь одоогор бол тодорхой биш байгаа. За Wes Rolly гэдэг энэ залуу 20 настай залуу яагаад ингэх боллоо? Ямар сонин үйлдэл вэ гэдээ ерөөсөө л сонирхоод одоо сэрд хийлгэн мэдээгээр Америкууд амьсгалаад байгаа юм байна л да.
Би түрүү ингээд яг энэ залуугийн талаар нөгөө чамааг авсныг бид хоёрын нөгөө трендing нэрнүүд нь өөр байж таарад чамааг авсныг би мэдэг өөрөө бас нөгөө түрүү уншиж агаад гарч гэж харангуйта ариуг авцсан байсан юм байна гэд би өөрийнхөө мэдээнээс анилаа л да би бүр яг бүтэн уншсан. За тэгсэн чинь энэ юун дээр яг өвөө нь бас одоо ач хүүгээ өмөрөөд гэх юм уу нэг тийм мэдээлэл өгсөн бэлээ ярилцлага гэх юм уу. За тэгээд энэ залуу өөрөө 20 настай 20 нас бол тэг бага насаа л да яг үнийг хэлэхэд за 20 настай залуу өөрөө хүүхэд байхаасаа галс өнөөгч болохыг мөрөөддөг байсан юм байна. За тэгээд эдний гэр бүл болохоор нөгөө модны одоо манайхан ч нэг хавар модны мөчөр тариад байдаг ажил байдаг да. За. Тийм яг ийм ингээ бизнесийг үе удам ингээ дамнан хийж байгаа. Тэгээд яг одоо өвөө нь аав нь өвөөгийнх нь өвөө нь ч юм уу бүгдээрээ модны мөчөр тарьдаг. Одоо энийг ингээд бас ингээд Америк дээр нэрлсэн нэршил байлаа. Монголд яг нэрлдэг нэршил байдаг гэсэн би хэлж мэдэхгүй байна. Тэгээ ийм бизнес хийдэг байсан. За тэгээд гэр бүлийнхаа бизнесийг даахгүй юу гэдэг дээр Весроли гэдэг энэ залуу маань өөрөө нэлээд тийм бас юу байсан итгэлтэй байгаагүй. Тэгээд ямар ч би ямар нэгэн байдлаар өвөө би галс өнөөгч болно гэж дахин хэлдэг байж байгаад яг ийм нөхцөл байдал дээр одоо энэ чи дөнгөсөө хэллээ шүү дээ. Галс өнөөгчтэй уулзаад биш гал тавьж агаад галс өнөөгчд ирэнгүүт буудаж хөнөөсөн гэж юм тийм үү. Гэхдээ энэ залуу өөрөө нөгөө модонд байнга авирдаг буюу ажил мэргэжлийнхаа онцлог чадвараа шилтгаалаад модон дээр авирцсан байжгаад өндрөөс буудаж амин хөнөөсөн болж тараад байгаа байхгүй юу. За бас нэлийн аслын тусгалтай буугаар буудсан байна гэсэн. За ийм зочиртой хэрэг одоо найруулагч манай зургийг харуулж байна. Весроли гэдэг энэ 20 настай залуу ууг нь өөрөө галс өнөөгч болох мөрөөдөлтөй байсан байгаа гэдэг. Дээрэс нь мод тарьдаг байсан. Тэгээд ингээд ойд түүмэр тавьж хагаад галс өнөөгчд ирэхээр өөрөөхөө ингээд өдөө хүртэл итгэж явсан итгэл болгоныхоо эсрэг үйлдэлийг одоо ингэж хийж харуулж байна. Галс өнөөгчдийг буудаж халаад гал тавиад одоо ийм байдалтайгаар их сонирн байдлаар тэгээд өөрөө бас нас орсон. Тэгээд өвөө нь их өрөвдөлтөй сонсогдсон. Өвгийнх нь ярина. Тэр бол галс өнөөгч болохыг хүсдэг байсан. Модны ажил хийдэг байсан. Тэгээд өрүүлж ойд ажилладаг байсан. Тэгээд би одоо яг энэ одоо юг одоо ажлыг хийхийг мөрөөддөг байсан. Би энэ үйлдэлийг хийсэн гэдгийг итгэхийг үнэхээр хүсэхгүй байсан гэд хөрхий бас нөгөө ачига өмөрөх гэж оролцсон байлаа те. Яаж би түүнийг ийм одоо үйлдэл хийчихнэ гэдэгт одоо гадарлагчгүйсэн юм одоо юу төлөвлөгөө боловсруулаад явж байгаа гэд. Тэр нь тийм ганцаардмал бол хүнд байгаагүй гэд. Ангийнхны хүүхдүүд нь ч гэсэн маш их инээдтэй. Тэгээд хатуу ширэн хүүхдээ ч гэсэн бас олныг маш их инээлгдэг тийм нийтч залуу байсан гэд. Энэ залуу юм хэрхэн голд ороод байгаа юм байна. За дэмжин ажиллагчаа нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаа танилцуулъя. Зя энэ дээр дуудлага хадгалах үйлчлэгээ идэвхжүүлээд чухал дуудлагыг битгий алдаарай. Та 1455 дугаарт он гэсэн мессеж илгээх эсвэл Unitel аппликейшнаар дамжуулан дуудлага хадгалах үйлчлэгээ идэвхжүүлээрэй. Unitel. Зя нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Unitel хамтран ажиллалаа. Баярлалаа. Баярлалаа. Зя дараагийн мэдээлэл рүүгээ оръё. За дараагийн мэдээлэл аригууны одоо маш эрчимтэйгээр турж байгаа мөн аригууны ахтай холбоотой мэдээлэл сүүлийн трендер нэр нь орж ирэхгүй байгаа. Ашгүй. Илон Маск ороод ирлээ л дээ. За Илон Маскын хувьд сүүлийн үед Дональд Трамптай эв түнжин хагараад байна да хоорондоо нэг тийм үг хэлсэн мэдээлэл хийгээд байна да гэж хоёлаа ярьжсэн. За тийм бид хоёр ярихаас бид хоёр ч нөгөө нэг олон улсын ингээд сайтууд дээр юу мэдээлэлд хүмүүс дээр яг ямархуу мэдээлэл тренд болоод байгааг ярьж байгаагаас шүүтэр нь өөрсдөө үзэл бодлоо ярьдгүү. За тэгвэл Илон Маскын хувьд энэ удаадаа бас дахин бас л Трампын эсрэг гэхдээ нэлээ нэг тийм одоо шууд Трамп руу хандаагүй байдлаар орж ирлээ. За яаж орж ирсэн бэ гэхээр нөгөө алдарт маш том, гоё, сайхан, гайхамшигтай хуулийн төслийн эсэргүүцсэн ийм мэдээлэл хийсэн байна. Зя ерөнхийдөө бол Илон Маск ч Дональд Трампаас гадна бүгд найрамдах намын ингээ гишүүдийг 2024 оноос хойш компанид ажилтан зориулаад 290 сая төгрөг гинэ доллар гаргачихсан байгаа юм байна. 290 сая доллар бол яг нь Илон Маскын хувьд бол яг халаасны мөнгө гэж болно л доо. Гэхдээ энэ бол маш их мөнгө л доо улс төрийн намын хувьд тийм үү. За тэгсэн чинь одоогоор болохоор Илон Маск бол дахиад нөгөө X дээр бичсэн. Энэ удаадаа нөгөө Трампын дахин сэтгүүлээд байгаа өнөөх алдарт шинэ хуулийн төслийг нь өөрийн боолчлолын хууль гэж нэрлээд бүр ингээд нөгөө капс локор буюу үсгийн томоор өчж яагаад оруулж ирсэн. За өөрийн боолчлолын хуулийн төсөл гэж нэрлээд байгаа яг энэ ингээд хуулийн төслийг хэрвээ сенатын чуулган дээр дэмжиж
буцаад төлөөлөгчдийн танхим дээр орж ирэх юм бол төлөөлөгчдийн танхимд байгаа бүгд найрамдах намын гишүүдтэй ингээд бараг тооцоо бодно гэсэн иймэрхүү юм ярьсан билээ. Энэ нь юу гэж байгаа юм бэ гэхээр дараагийн удаа та нарыг сонгохгүй үгүй юу гэдэг дээр бид нараас ингээд нөгөө нэг би анхаарнаа гэдэг юм уу танаас ч нэг тийм мэдээлэл хийжээ. Яг одоо өөрийнхөө Twitter дээр бичсэн билээ X дээр. Энэ Америкт Google трендер орж ирсэн байна уу те? Америкт нэлийн доогоор ороод ирсэн бас эхний нүүрний нэлийн доогоор байна. За тийм гэсэн одоо болохоор Трампын ингээд шинэ баталж байгаа хуулийн төслөөр ингээд би одоо өмнө нь бас яг юу гэж ярьснаа бол санахгүй л байл. Тэгээд тухайн үед хуулийн төслийн талаар ярьж исэн. Хэрвээ Трампын одоо ингээд нөгөө зүтгүүлээд байгаа энэ хуулийн төсөл батлагдах юм бол за татврын ингээд юу вэ? Татврыг танана. За нэмээд Medicaid буюу эрүүл мэндэд зарцуулж байгаа төсвийг бас танана. За ингээд ерөнхийдөө бол маш их таналт хийх буюу нэг ёсондоо өнөөх нөгөө нэг Elon Musk-ийн хийгээд те 120 хоног үлээ ажиллаад буусан одоо төсвийн тэр олон те бурангуй тэр бүх ингээд нөгөө нэг мөчрүүдийг тастан хайсан үйл явдлыг нь дахин давтаад буюу төсөвт 4.3 их наядын ингээд юу үзүүлэхээр байна алдагдал үзүүлэхээр байна гэдэг ийм мэдээлэл дахин Elon Musk хийгээд байгаа. Тэгэхээр нэг ёсондоо тэнд очиод би тийм үү та нарын ингээд төсвийн чинь алдагдлыг би танаад хасаад өгж байгаа чинь нэмэд зүтгүүлээд байх юм. Наад хуулийн төсөл чинь ерөөсө орохгүй байна л гэж танах чинь тэгээд байгаа юм байна л та. Зөвл юм ярьж байгаа хүн да. За тэг ер нь бол төсөв шаардлагагүй төсвийг багасгаад шаардлагатай тохиолдолд бизнес хийхэд өгөөд бизнесүүдэд нь илүү ачаал бөгөөд итгэлийн өгөөд явах тийм үзэл барилттай гэж ойлгодог. Өөрөө ч ялгаагүй бизнесмен хүн болохоор те. За дараагийн сэдв рүү орох юм байна. Энэ дэр нөгөө нэмээд юу одоо чинь хэрвээ Дональд Трампын одоо яг нэг яригадаад байгаа хуулийн төсөл Сенатын чуулган дээр батлагдаад буцаад төлөөлөгчдийн танхим дээр ороод төлөөлөгчдийн танхимын дийлэнх буюу бүгд найрамдах намынхан одоо ингээд тийм үү дэмжээд Дональд Трамп гарын үсэг зурах ингээд процесс явагдах юм бол 72 сая иргэний хувьд эрүүл мэндийн даатгалаар эмчилгээ авахын боломж нь бас ингээд танагдах ийм ингээд нөгөө бас асуудал үүсчихэд яг нарийн ингээд нөгөө нэг яг ямар үйлчлэг ингээд нөгөө даатгалтай хамрагдах уугүй юу гэдэг нь байхгүй байна л да. Гэхдээ хэрвээ яг энэ ингээд төсөл байдал үүсэх юм бол нийтдээ одоо 930 тэрбум долларын бас ингээд асуудал гарч ирж байна гэж байна. За нэмээд Трамп ч өөрөө нөгөө за дэлхийд ярд ингээд тий дайны нөхцөл байдал бид нар бэлдэж гин. За НАТО тэр нэн ялангуяа батлан хамгаалгынхаа тийм үү төсвийг нэмэгдүүлье гэдэг ийм өөрөө одоо байр суурийг баримтлаад байгаа. За НАТОгийн гишүүн орнуудыг 32 гишүүн орныг одоо жишээ нь батлан хамгаалгынхаа төслийг дотоодын нэг бүтээгдэхүүнийхээ 5% нь хүргье гэдэг ийм үнцийг бүр зүтгүүлээд байгаа хүний хувьд болохоор бас л ингээд дотооддоо бас л батлан хамгаалгынхаа одоо төсвийг бол нэмэгдүүлнэ гэдэг ийм байр суурь баримтлаад байгаа. Тэгэхээр мэдээж юуны хувьд болохоор Elon Musk-ийн хувьд буюу танай ахын хувьд болохоор яг энэ төсөв хэрвээ одоо энэ хуулийн төсөл батлагдах юм бол Америкчууд ерөөсөө өөрийн дарамтанд үргэлжлүүлэн ингээд олон жил ажиллана. За тэгээ энэ ингээд эх 10 жилдээ үргэлжлэх юм бол эн чинь ингээд хідэн их наядаар ингээд тооцогдох хэмжээний төсвийн алдагдал бид нар хүлээх гээд байна гэдэг ийм ингээд мэдээллийг алдарт Twitter дээрээ буюу X дээрээ өөрөө мэдгдсэн байлээ. За дараагийн мэдээлэл рүү оръё. За тэгээ. За дараагийн мэдээлэл Child Fell Overboard гэдэг ийм хайлт 100 мянган хайлттай Америк нэгдсэн улс тэргүүлж исэн. За Их Британд ч гэсэн 50 мянган хайлттайгаар ийм тэргүүлж исэн. Тэгээд олонний анхаарлыг татаад байгаа юм байна. Энэ Disney-ийн одоо ийм cruise аялал гэж байдаг шүү дээ. Disney-ийн cruise гэдэг ийм одоо онгоц байдаг. За энэ одоо Барбадосоос буцаад Америк руу явж исэн энэ онгоцсонд нэгэн харамсалтай хэрэг болсон. Disney Dream гэдэг нэртэй энэ онгоц маш олон давхар юм. Бараг энэ чинь ингээд 7-8 давхар 10 давхар барилга ингээд явж байгаа юм шиг тийм том байт юм байл л штэ. Тэгээ энэ Флорида руу Бахамасаас буцаж очихдоо 5 настай охин энэ 4 давхараас унтсан. Одоо юу л далаа руу. За энэ далаа руу унах гэдэг чинь аимшигтай одоо амьд үстэй аварсан тийм. Одоо тэр тухай ярих гэж байна. Яагаад хүмүүс энэ сонирхоод байгааг. За ингээд одоо 5 настай охин чинь яг энэ одоо төшлөг гэх юм уу хаалтанд ингэж яхад тэр нь унсан юм уу яасан ямар ч байсан ингээд далаа руу 4 давхраас ингээд маш өндөрөөс унсан. За ингээд хойноос нь хэн үсэрсэн бэхээр аав нь үсэрсэн байгаа юм. За аав нь очиж үсрээд энэ чинь аврал эртлээ одоо ингээд хүн унжлаа гэхэд шууд л ингээд
тийм хурдан хугацаанд аварч амждаггүй юм байл та. Энд чи явж байгаа оргигдно. Тэгээд онгоцоо буулган зогсно. Тэгээд дэрлэлээ хүн явуулна гэсээр л 20 минут болсон. За энэ 20 минутын турш аав нь охиноо очиж тэврээд тэгээд авраад одоо барьсаар хагаад 20 минутын турш байжгаад аварсан ийм одоо үзэгдэл үйл явдал болсон. За энэ нь одоо видеогоор янз янзын мэдээллүүд аав нь охиноо тэрж байгаа энэ бичлэгүүд нь хараад аав нар бол үнэхээр баатар юм аа гэдэг те хүмүүсийн сэтгэлийг одоо зүрх сэтгэлийг ингээд хайлуулад гэх юм уу хайрыг хүргээд ингээд байж байгаа жинхэнэ одоо цагийн баатар бол энэ аав нь юм аа гэд охиноо ингээд аварсан юм үйл явдал олон нийтийн анхаарлыг бас их татаад байгаа юм байна. Сонсон ч нугасаа ингээд огшиж юм л да одоо нөгөө яг ингээд те өөрийнхөө хүүхдийн араас тэр хүн чинь зүтгээд тий мэдээж тэр Том Круз гэдэг чинь том штэ ингээ бүр хасар уртаа том тий 4 давхраас унаа бас яаж тэр бага насны хүүхдийн бас магадгүй жин хөнгөн болохоор бас амнаас нь аврагдсан байж магадгүй яагаад тэгэхээр хэрэг өндрөөс ус руу унж байгаа бол тий цемент мөргөж байгаатай ямар ч ялгаагүй дотоод гэмтэл авдаг штэ жин ихтэй хүн бол тий насанд төрсөн юм ч юм уу тий тэгсэн чинь бага насны хүүхд болохоос магадгүй бас аврагдсан бай нэмээд бас аав нь өөрөө охиныхоо араас ингээд одоо өсөрч ороод охиныхоо мэдээж тэр энэ одоо яг найруулагч бичлэгийн нөгөөх шиг гэн тийм үү? Аха. Энэ над дээр ингээ рилээр харагдаад ерөөсөө лайваар харагддаггүй. Чам дээр бас тийм ээ нөө. Рилээр ээ? Тийм. Харин над шин Firefox-ын тэм тохиргоотой байх шиг байсан. За одоо энэ яг аврагчд очиж энэ хол яваад унлаа л бол ерөөс орхиол явчихдаг юм байл л да. Онгоц ч одоо ингээл нэгэн хурдаа өөрийн хурдаар ингээ явж байгаа. Тэгээд хүн уншлаа гэд мэдээллээд зогсоороо гэж хэлээд зогсох конопо дараад зогсож эхлээд ингэсээр байтал ингээл нэлээд хол явчихдаг. За ингээ аврах ажиллах бол тийм амар байдгүй. Дээрэс нь ууг нь бол энэ хүний хойноос аврагчд үсрээч гэж хэлж болох байсан айх байсан гэтэл аав бол ерөөсөө хамаа хайрлахгүй байна. Охиныхоо төлөө бол ерөөсөө эдний авраас чамаагүй унсны дараа үсэрчичээд аав л аварч байна. За ийм тохиолдолд аврагчд байдаг бах янз янзын асуудал байдаг бах. Гэхдээ ингээд аав маш хурдан хугацаанд самбаачлж чадсан тул да охиноо ингээд амьд тэрж байгаа. Энэ олон хүмүүсийн одоо окситоцин гэдэг хайрын гормоныг ялгаруулад хайр хүргээд байгаа. Энэ дүр зургийг бүгдээрээс одоо энэ зургаар харж байна. Тийм ээ үнэхээр гоё мэдээлэл байна. Аавууд хүчтэй шүү. Манай аригун ч өөрөө бас сайн аав. Ядахад бас хийлэн. Тэгэхээр бол аригун болыг үсэрхэлээс би мэдчихлээ. Зөвхөн яа өндрөө сайн шүү дээ. Мөнхөө чимд ингэсэн мэн сайн сэлдэг хүн байна да. Мань бол араас нь ороод үхлээл гэсэн. Харин тий далайд очиод энэ чинь одоо хүлгүү далайд очиод өсөрч чинь гэдэг чинь сайн сэлхээс гадна яалтчгүй эрсдэл хүлээж ийн л да. Тэгээд дээрэс нь бас ийм асуудал үүдэг. Том онгоцны хажууд сэлэх маш эвгүй байдаг. Яг бол дагаад ингээд нөө урсгалыг чинь өөрчилж байгаа далаа ингээд тогтмол ус шиг биш. Дээрээс нь ингээд хөдөлгөөнөөс нь болоо татаж унаад синслүү нь орчих ч юм уу маш их эвгүй байгаад байдаг. За энэ тохиолдолд бол аав бол үнэхээр бас сайн сэлдэг байсан байж таарлаа. Ундаг аав нөө үнэхээр бахархмаар гоё мэдээлэл. За хоёлаа хамтран ажиллагчаа танилцуулъя. Зя нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эрүүл амт эко хэрэглээ Экосид компани хатаас ногоонууд Чиаур Химлэн давс ажиллаж байна. За тэнд цонхон дээр уг нь бол харагдал юм л да. За хатаасан гэдэг нь халааж хурц гэрлээр шарж хатаасан гэсэн утга биш ээ. Тэгэхээр харин усгүйжүүлэх технологиор боловсруулад бүтээгдэхүүний амт үнэр тухайн ногоонд агуулгадах амин дэм шим тэжээлийг бүрэн хадгалсан хатаах системийг хэлж байгаа. Тэгэхээр чигийг нь бүрэн ууршуулад хуурай болгосон болохоор хөрвөгчөнд хадгалах шаардлагагүй хурдан муудахгүй. Яг одоо нэг амралт зугаалгын цаг эхэлж байгаа болохоор магадгүй тийм үү. Одоо хөдөөгөө бид нар ч машинаар явдаг штэ. Машиныхаа ард хийцэн бахад муудахгүй гэсэн үг бахны. За хөдөө орон нутгийн айл өрх завгүй гэрийн эзэгтэй нар бол ганцаараа амьдардаг хүмүүсийн хувьд ногоо арилгах хэрэг за энэ хамгийн хэцүү хэсэг нэ ер нь л би хоол хийх болохоор мөн хөвгүүдээ ногоо арилгах гэдэг хэлждэг хамгийн амархны нэг их туртай ер нь бол төмс арилгах ногоо арилгах хамгийн хэцүү за ялангуяа хөдөө гад бол бүр асуудалтай төмс арилгаар сууж ийн гэдэг бол тэ хөдөө гарчаад за ядарч байгаа гэтэл ийм бэлэн одоо бүтээгдэхүүн гарсан байна ногоо арилгах хэрчих ухаах гэд энэ болгоныг нь хүмүүжил цагийг хэмжиж байгаа бүтээгдэхүүн бол за эрүүл амт эко хэрэглээ экосид бүтээгдэхүүн байна. За цэвэр байгалийн гаралтай бүтээгдэхүүн учраас няраа хүүхэд болон бор хоолнд ороход бантан зутан шүлхийхэд ч ашиглаж болно. Аялалд гэхдээ авч явахд хамгийн тохиромжтой. За тэгээд одоо бүгдээрээ аялах байгаа ийшээ тийшээ. Аялаад аяны хоол гэдэг бол өмнөхөр амттай байдаг. Аяны хоолыг бол ихэнхдээ гурил махаар болгочдөг бол одоо ингээд бэлэн хатаасан одоо ногоо авчираад бүр амттай хоол хийж болох нэ. Нэрээ ингээд аяллаар явж хахад
за яхан машины хардч тийм үү те ногоо аваад хийчдэг. За ногоо маань ялангуяа нөгөө нарийн ногоо бол маш хурдан тэр халуун нэгэ шалжиждаг штэ. За тэгэх юм бол одоо ингээд экосидийнхний маань ингээд хатаацсан ногоо маань шалжина гэсэн юм байхгүй, муудна гэсэн юм байхгүй. За явж тэ нэг ингээд голын ирэг дээр ч юм уу бид нэр ингээд буудлаад за гал дээр хоолой тавилаа ногоогоо илээ тэ бүх юм болчихно. Нөгөө төмсөө арилгаа ч юм уу тэ голын усан дугаагаа ч юм уу энэ бол шат амжилга байхгүй болох нь. За ниймээд энэ дээр бас нэг давуу тал байна. Энэ юу вэ гэхээр чихрийн шижинтэй ч юм уу тий үе нөгөө цусан дах сахар нэгтгэх гэдэг хүмүүст болохоор хатаасан хүрэн манжин нь халуун усан твтэйгээд шүүсийг хэрглэж болно. Ялангуяа хүрэн манжин бол угаасаа сахарын өвчтөй хүмүүст их зөвлөөд байдаг. Тэгэхээр бас хүрэн манжингийн аваад халуун усан твтэйгээ шүүсийг нууж болно. За тэгээд энэ дээр бас би яг хоёлаа хэн хэлээлээ хөдөө гадаа авч явахад бол бүр замын хань болно тий. За ингийн ба штэ. Энд чинь одоо авч явахад хаягдлахгүй тэгэд муудахгүйгээс гадна за 50 г хатас ногоо бол 500 г ногоо олно гэсэн. За 50 г хатас ногоо аваад явахад 500 г ногоо одоо хагас хил ногоо аваад явж гинэ л гэж бодох хэрэгтэй. 1-2 дугаар хоол ямар ч хоолноос хийх боломжтой. За энэ үнэхээр цаг хугацаа юмсан үнэхээр супер бүтээтгүүн байна. Хээрийн хоол амттай байдаг. Хээрийн хоолыг та экосидээр амтлаарай. Экосидтэй хамт хоол хийгээд идээрэй. Хүнсний зах дэлгүүрүүдэд худалдаалагдаж байгаа. За экосид гэдээ хайвал Facebook пэйж нэгээ та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг орж лайк дараад мэдээллийг аваарай. Харин утсаар мэдээлэл авъя гэвэл 90 10 55 юм байна. 90 10 10 55 96 38 38 23. За тэгээд бас нэмээд магадгүй хоол хийж амжихгүй те яруу явж байгаа бол түүхийгээр нийтгэхэд ямар ч аюулгүй гэдэг. Би өөр юм биер батлсан. Манай ариуг нотолчоод байгаа. Дайггүй минь чинь ингээд jerky шиг ажиург. Айгуу тийм дугтайгаар жажлаа. Өөдөө янз янз нөгөө юу гэдэг вэ? Тэрний чинь нөгөө ууж ахтай ингээд дундуур нэгдэг юм чинь амны зугаа. За jerky гэдэг ямар ч юм snack гэдэг лээ. Тэрэнд их зохих юм бэлээ. Ариуг ширэн дээр маш дугтайгаар суугаад жажлаа. Сони амтай ингээд. За тэгэхээр түүхийгээр нь чиргэлсэн ерөнхийдөө бол бас хүний бид мэдээж аюулгүй хүүхдийн бор хоолнд өгж болно гэхээр за нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар эр өвөл амт эко хэрэглээ экосид компани хатас ногоонууд чаавар Хямлын давс хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За дүүрийн их цаа бичсэн байна. Яна аав байгаагүй бол хугацаа алдаад баларх байж гэж би бас яг тэгж бодсон. Ер нь тэгэл аврагчид хүртэл тэгж үсрэх ч үгүй ч үү те. Энэ дээр надад нөгөө комментууд маань ерөөсөө нэг тийм юугүй харагдаад болдгоо. Би нөгөө уншиж чадахгүй нөө. Рилээр харагдаад байгаа болохоор зя дараагийн мэдээлэл рүү оръё. За дараагийн мэдээлэл Их Британтай холбоотой мэдээлэл. За энэ тренд дээр орж ирсэн. Ингэсэн 1967 онд болсон хэрэг. За одоо бид нар кинон дээрээс хардаг тийм нөгөө шийдвэрлэгдээгүй хэрэггээд маш ингээл нөгөө ямар ч кинон дээр цагдаатай ч юм уу тийм иймэрхүү гэмт хэрэгтэй кинон дээр ингээл хідэн шүүгээ дүүрэн хавц тэргүүд байж байдаг. Одоо эзэн холбогдогч нь тодорхойгүй, сэжигтнүүд нь тодорхойгүй, хэн үлдсэн тодорхойгүй, хүний аймнаас хохирцсон, хүүхдүүд алга болсон тий хин нэг хүн одоо хүчирхийл дүртсэн ч юм уу иймэрхүү хэрэгүүд маш их байгаад байдаг. За тэгвэл 1967 онд Бристол, Английн Бристол хотын Easton House гэдэг газар нэгэн эмэгтэй одоо хүний гарт хүчндүүлээд амьдсаа алдсан ийм хэрэг гарсан. За тухайн үедээ одоо энэ Луиса Дюн гэдэг эмэгтэй маань 75 настай буюу өндөр настай хүн байж таарсан. За 75 настай эмэгтэйг хүчтэй бүрлэгчж байгаа юм. За энэ яг тухайн үед Бристол даяараа байтугай Англи даяараа Британи даяараа шүү гэсэн. Яагаад тэгэхээр өндөр настай хүнд ингэж одоо тэг хэрцгий хандна гэдэг чинь өөрөө бас нэгдүгürt том асуудал болно. За тэгээд 67 он гэдэг чинь бас тий одоогийн бид нэр ингээл сонсоод үжирчээд байгаа олон амар гэмт хэрэг бас гарч эхлэегүй ч байсан үеэлтэй ингээл нэг юм гарангууд бөөнөрөө бужигнадаг тий ятга сошиал медиа хөгжөөгүй байсан ч л ийм хэрэг болоо. За Англи даяараа шуугаад яг тухайн үед 19 мянган эрэгтэй хүнээс алханых нь ингээд хэлбэр хийг нь авч ирсэн юм байна. За гэвчиг тухайн үед яг энэ хэргийг хэн үйлдсэн гэдэг нь оог тодорхойгүй. Ингээд нөгөө алдарт шийдвэрлэгдээгүй хэрэг гэдэг ингээ хавцад хэрэг нь одоо шүүгээр ингээ түлхэгдээд нийтдээ 58 жил өнгөрсний дараа буюу одоо ингээд энэ онд 2025 онд энэ хэргийг үйлдсэн хүн одоо баригджээ. За одоо 67 оноос хойш 2025 гэдэг чинь хэдэн жил вэ? 58 жил. 58 жил. Бараг 60 жилийн дараа. За тэгэнгүүт одоо яг энэ хэргийг болохоор Райланд Хедли гэдэг хүн үйлдсэн болох нь нотлогдсон. За яа 60 жилийн дараа ингээд нотлохоо гарч ирсэн юм уу те? Яагаад нотлогдсон бэ гэхээр Англид одоо ингэсэн юм байна. За ингээд нөгөө шийдвэрлэгдээгүй хэрэгүүд маш их байгаад
энийг ингээд нөгөө бага багаар шийдвэрлэгээд ингээд 2023 оноос хойш яг энэ эмэгтэйн хэрэг дахин сөхөгдөөд за ингээд тухайн үед байсан хүмүүс болон за яг тухайн үед ажиллаж байсан тэр цагдаагийн бүх ингээд хавцас тэрэг нотлох баримт яг одоо амиа алдсан эмэгтэй өмсөжсэн юбх нүртэл ингээд хадгалагдсан байсан. Одоо найруулах зураг нөхөх юбхнийхэн зураг бас байлээ. Тэнгүүт яг энэ эмэгтэй яг хин хөнөөчхөө гэдгийг ингээд тогтоохын тулд дахиад 5,000 хүний одоо хурууны хийг авч шалгасан. 2023 оноос хойш. Тийм. Тэнгүүд 1967 онд авч ирсэн тэр одоо ингээд алганы хэлбэр авсан гэж байгаа байхгүй юу? Магадгүй тухайн үед хурууны хий яг одоогийн яг энэ тоног одоо юу гэх технологийн дагуу хөгжөөгүй байсан байж магадгүй би хэлж мэдэхгүй л байна л та. Тухайд 19,000 хүнийг шалгахад яг тухайд алуурч нь бол олдоогүй. А гэсэн чинь 2023 оноос хойш хэрэгт холбогдлолтой байж магадгүй гэд ингээд шалгасан 5,000 хүн дундаас нь хэрэгт нь гарч ирсэн нь 92 настай Райланд Хедли гэдэг хүн болж таарсан. 92 настай. Яа, насны бүсэнд. Харин тийм одоо ингээд үнэхээр ингээд ач зээгээ үзсэнтэй ингээд нөө жаргаж амьдрах насн дээр хүнийг ингээд хэрцгийгээр онц ноцтойгоор хүчирхийлээд амь насанд хөнөөсөн ийм хүн болж тааржээ. За тэгээд ятгаад нөгөө амиа алдсан эмэгтэй маань өөрөө метр 60 за тэгээд 44 хүн килограмм хэмжээтэй маш туранхай хүн байсан. Тэнгүүтээ одоо тэр найруулах зураг нүгж нөгөө гэмт хэрэгтний гарт бол ерөөсөө юугүй ороод ингээд баг ингээд гарынхаа насаар амиа алдах хэмжээний тийм турхан хүн байсан байгаа байхгүй юу? Тэгээд яг тухайн үед болохоор яг энэ одоо Бристол даяар ийм хэрэг гараадсан юм. Өндөр настай хүмүүсийг хүн онилоод хүчирхийлээд байгаа хэрэг гараадсан. Хин ч ингээ одоо эзэн холбогдогч нь олж тогтоож чадахгүй сэжигтэн хинбэ гэдгийг тодруулж чадахгүй байгаад байсан чинь ингээд бүр 58 жилийн дараа энэ хүний ингээд хэрэг нь ингээд одоо нотлогдоод хэрэгтэн тодорхой болоод Хедли гэдэг хүн ингээд баривчлагдчихээ. Ийм хэрэг гараад өстө бүр ингээд нөгөө англи даяар ялчгүй хайж байгаа юм байна л та. 60 жилийн дараа гэдэг чинь за ихэнх одоо энэ хүнээс өөр хүмүүс юм бол аль хэдийн одоо нас бараад ингээд байхгүй болчих эзэн холбогдогч нь байхгүй болчих байсан магадaltaй байтал маш ийм одоо магадл багтай нөхцөлд одоо эзэн холбогдогч нь олдсон байна шүү дээ. За энэ хүнд бас ямар санагдсан болоо. Ингээ 60 жилийн турш ингээ аль хэдийн баг тийм одоо хэрэг үлснээ ч мартсан байх нас гэж би бодоод байна л да 92 настай. Ингээ гэртээ хэжсэн чинь цагтаа нар хаалга тогшоод таныг ингээ ийм хэрэгт барьчилж байна гэхээр одоо яа сонин бас амьдрал нэрэ баялаг юм а тий. Тэнгүүд 92 настай одоо энэ хүний хувьд болохоор за би хүчирхийлэлтэй энэ хэрэгт бол буруутай гэдгийг хүлээн зөвшөөрж байна. Нэмээд бас би 10 орон байрны хулгай хийсэн гэж өөрөө бас ингэж хэлсэн байлээ. Тэгэхээр нөгөө нэг бас ингэж нөгөө амьдралынхаа эцсийн мөчөд бас ингэж нүглээ намжилж байгаа юм шиг тий. Ингэж нөгөө бүх юмаа ингэж хүлээн зөвшөөрсөн ингэсэн л байна л да. За энэ хүрээд Hot Topics нэвтрүүлэг маань өндөрлөх болжээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хэрэглээ бүр тохирсон зээлийг P-оноос P-он цахим зээлийн аппликейшн эрүүл амт эко хэрэглээ Экосет компани хатаас ногоонууд чи авир Химланд авсараа хамтран ажиллаа. Сонсогта үргэлжлүүлээд 10 цаг өнгөрүүлээд анжихаа ахын хөгжим төдийг хүлээн авч сонсороо. За баярлалаа. Аригуна. Баярлалаа.